За эрэгтэй сурч боловсрох хэрхийг хангах гэчээ сургалтын уцралтыг анхаарах харах хэмжээний талаар ерөнхий сайдын мэдээллийг боловсрал шинжилх ухааны сайд инкам болон сайд хийлээ. За энэ нөхцөл байдал бол одоо их хүнд байгаа. Ууд нь одоо манай ард хүмүүс бол одоо Эрхэн Баян, Эрдэм ном багшийг дээдэлдэг, хүндэлдэг ийм ус удаа. За сүүлийн 10-аад, бараг сүүлийн 20 жил бол энэ асуудал бол үнэхээр хүнд болсон. Боловсролын салбар бол. За намайг баг байхад бол бид нэр академик боловсролоор хичээлдэг байсан. Одоо хэд хэдэн удаа янз бүрийн одоо нэг сайд нь гарч ирээл шав юу та юу дуулж хүжиглэн үндэсний уламжлаа дээдлэн энтергээл нэг баах юм болдог. Тэгээд нөгөө байгалийн шинжилх ухааны хичээлүүд нь бүгд хоцортог. За Кембрижийн боловсрал гээл нэг хэсэг явлаа. Тэгснээ одоо Кембрижийн боловсрал хэрэггүй гээл энэ үнэтэй юм байна гэх шиг. Боловсрал үнэтэй л байх ёстой шүү дээ. Энд одоо бүх мөнгө нь гарах ёстой. Одоо багш нар таар ямар цалин хангамжтай байна вэ? Багш нарын цалин бол одоо сүүлийн хэдэн жил бол маш бага байгаа гэж бодож байгаа би. Тийм цалинтай хүмүүсээс, тийм байгаа байдалтай хүмүүсээс яаж бид нэр одоо үр дүн нэхэх юм бэ? Ийм хариуцлагатай ажлыг, ийм хөрөнгө санхүүжилтээр, ийм ирээдүйгөө бодох ийм байдлаар хийж болохгүй хаа. Энэ дээр одоо бол таныг боловсролын сайдлах бас их найдлага тавьж исэн. Та одоо жил гарам хийчихв. За ерөнхий чиг ичиг нь бол зөвл юм шиг байгаа. Яриад байгаа юм. Гэтэ хэд хэдэн юм дээр тантай бас санал нийлэхгүй байгаа маа. Тэр хувийн сургуулиудын тэр хувьсах зардлыг гасааж явах шиг тийм. Кембрижийн үнэтэй боловсролыг байхгүй болгоно гэдэг шиг. Бүгд л тийм болох гэж хэрэгтэй шүү дээ. За тэр цаашдаа одоо ер нь яг яаж авах гээд байгаа юм бэ? Одоо 6 настай хүүхдүүд дэлхийн нийтээрээ сурж байгаа. Энэ байдал ч гэсэн Монгол улсад явж байгаа. Энийг одоо байлгахыг явуулахын тулд бол ямар ямар арга хэмжээ авах уу? Яах уу? Энэ талаар бодсон сансан юм байна уу? За баахан боловсролын хуйлууд ярьж байгаа юм шиг үйлээ та нар. За тэр хуйлан дээр одоо ямар ямар онцлог юм байна? Юу нь өөрчлөгдөх гээд байна уу? Энээс одоо их юм хүлээж болохоор байна уу? Тухайлбал бол одоо юу вэ штэ? За Монгол хүмүүс одоо хамгийн сайн хүмүүс, хамгийн IQ өндөртэй хүмүүс. Гэтэл ийм сайн материалаар маш муу бүтээгдэхүүн хийж байгаа байхгүй юу? Манай боловсролын салбар бол эн дээр анхаарах хэрэгтэй. За яаж вэ? Өнөөдөр одоо Монгол хүүхдүүд чиг ачаалтай хүүхдүүд байхгүй. Уугуржин бичиг сурна. Нэмээд кирилл бичиг сурна. За тэгээд цааш та латин хэл сурахгүй болохгүй. Тэгээд англи хэл сурна. За англи хэлийг манай хоёр дахь хэл болгоё гэдэг яриад байгаа тэр хэвээрээ яг юу? Ер нь одоо бүх ус дэлхийн одоо мэдээлэл бол интернет дээр бол англи хэл дээр л байна шүү дээ. Латин дээр. Ер нь одоо кириллээсээ татгалзаад бид нэр латин хэл рүүгээ өсөг рүүгээ орчихсон зүг юм шиг байна. Тэр талаар судалгаа шинжилгээ байна уу? Саяны таны ярьж байгаа юмд одоо ингээл баахан бид нэр бэлтгэж байгаа одоо удахгүй одоо орох гэж байгаа захим хичээл бэлэн болцсон байгаа энэ гэсэн тийм их юм яриад байгаа. Бүтэн нэг сар бол ковид тараагүй байхад бол энэ гिचээ сургуулийг та нар хаасан. Баахан төвчгнөл. Тэгээ энэ хугацаанд бүх юма бэлтгэсэн байх ёстой шүү дээ. Дэлхийн нийтээрээ нүүн ярмаал гээд ийм амьдрал шилжээд гिचээ сургуулаа явуулдаг ийм нөхцөлд орцсон. Ийм байхад ч одоо өчнөө гоцрогдл. Өчнөө ийм болчиход байдаг. А нэг жилийн өмнө болохоор боловсрол цаажирлаа гэдэг дүгнэлт гарлаа энэ төр гэдээс одоо бол бас өнөө хөрсөн дээр бууж байгаа юм шиг байна. А тэгээ байгалийн шинжилх ухааны хичээл бол маш их гоцорсон. Багш нарын одоо хүүсийн харьцаа бол алдагдцсан. За тэр үди хоол, үди унд гэдэг байгаа зүйл нь бол үнэхээр шаардлага хангахгүй зүйлүүдийг өгдөг. Шим тижэлтэй байж чаддгүй. Энэ дээр одоо судалгаа төгнөлт энэ төр юмнууд байна уу? Ер нь одоо энэ боловсролын салбарт хэдийн хэмжээний нэг хөрөнгө оруулалт байх хэрэгтэй юм. Багшийн цалин ямар байвал энэ хүүхдүүд ажтайхан сураад явчих боломжтой юм. Гэтэл одоо бид нар одоо яадгүйхээр